Энэ сарын 16-наас 20-ны өдөр тасганы овоо орчимд эрчим хүчний хязгаарлалт хийсэн. Үүнтэй холбоотойгоор зарим компаниудын шатхуун түгээх станц тогны хүчлээ дийлэхгүй түгээгүүр нэвтэрснээс борлуулалт хийгээгүй. Үүнээс үүдэн нийгэмд буруу мэдээлэл гарч шатхууны хязгаарлалт хийгдэж байгаа талаар олон нийт буруу ойлголт авсан. Улсын хэмжээнд шатхууны нөөц хэвийн хэмжээнд байгаа энэ асуудал болон валютын нэмэгдэлтэй холбоотойгоор шатхууны үн нэмэгдэн гэсэн мэдээлэл цацагдсан. Эдгээр мэдээлэлд уулуурхан сайд тайлбарлав. Таньчны эвсэлт бол энэ чухал эсрэгтэй иргэдийн амжиргааны өртөд гол нөлөөтэй энэ бүтээгдэхүүний тухайд бол санхүүгийн хэрэгслийг ашиглаж бэлцээр хийж байгаа. Тэгээд энэ дээр бол Монгол банктай хэлцээр хийгээд Монгол банк аржины банкуудтай хэлцээр хийсэн байгаа. Валютын ханшны өөрчлөлтөөс болоод үнийн мэд асуудал байхгүй. Зүгээр газрын тосны түүхий газрын тосны өмнө өсвөр газрын тосны бүтээгдэхүүн энэ нөлөөлөл бол үргэлж байдаг. Тэгээд одоогоор бол энэ байх гэсэн асуудал байхгүй гэдгийг дахиад хэлчихье. Гэхдээ энэ сарын 9-өөс 13-ны өдөр Баян Улгийн аймагт шатхууны хангамжийн сүлжээ болон нэг Магнат Трейд компани шатхууны хангалтыг газар тариалангийн бүс нутагт эхний ээлжинд бүрхүү хангасан. Үүнтэй холбоотойгоор Баян Улгийн аймагт шатхууны нийлүүлэлт багассан учраас шатхуун түгээх станцууд шатхууны хязгаарлалттай түгээсэн. Үүсийн нөхцөл байдлыг ашиглаж зарим компаниуд шатхуунаа 2000 төгрөгөөр борлуулсан. Үүнд салбарын яамнаас арга хэмжээ авах оролцоо. Одоо орон нутагт шатхууны нийлүүлэлт тогтворцсон тул дахин ийм асуудал гарахгүй гэдгийг уулуурхай яамнаас мэдгдлээ.